Ер нь том асуудал бол жижиг зүйлээс эхэлдэг. 53 дугаар сургуулийнхын жишээл бол сургуулийн сонин гаргая гэдэг. Одоо ерөөсөө манай сонин хэвлэлүүч нь юу боллоо? Хүүхдэд зориулсан хүүхдийн энэ дэмжлэг, энэ ухаарл, энэ бүхнийг дэмжсэн ийм сонин хэвлэл гэдэг бол бараг байхгүй олдох нь хэцүү болсон байна. Тэгэхээр энэ асуудлыг шийдээд ерөөсөө сургууль бүхэн сонинтой болёо. Дээр үед бид нарыг сурж явахт ханы сонин гэж нэг юм гардаг байсан. Тэр сонингоо хандаач өлгөж болно шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү маягаар дээр үеийн одоо тэр үеийн ханы сонин гэл хүүхдийн асуудлаа шийддэг, асуудлаа ярилцдаг мөн тийм сонин болгоол ховрогчих юм бол бас болж байгаа. Тэгээд нэг анги ангиараа дааж аваад ч юм уу ингээд тодорхой хүүхдүүд ингээд энэ дээр ажиллаад асуудлаа гаргаад дэвшүүлээд, шийдлээ гаргаад дэвшүүлээд, бие биенээ урамшуулад сайн хийж байгаа зүйлээ ярилцаад ингээд явах юм бол жишээлбэл энэ зүйлээс эхлэхтэл одоо сургуульд их олон зүйл өөрчлөгдсөн байх болов уу гэж ингэж бодож байгаа. Тэгээд энэ иргэний танхимд өнөөдөр та бүхэн хилцүүлгээ хийх гэж байна. Дараа нь энэ хилцүүлгийг яаж явуулах уу гэдэг талаар манай зөвлөхүүд, манай аппаратынхан ярьж байгаад улам боловсронгуй болох байх гэж бодож байгаа. Ийм хилцүүлэг миний бодлоор бол сургууль бүр дээр болдог байгаасаа гэж бодож байгаа. Миний мөрөөдөл бол жишээлбэл дараа нь одоо сургууль бүр дээр болоо дүүргийн сургуулиуд хоорондоо өрсөлдөөд дүүрэг дээр одоо нэг баг нь төрүүлээд тэр багт бүр шалгуур тавьж болно шүү дээ. Асуудал нь чухал бүр 50 одоо жишээлбэл шийдэгдсэн байх ёстой. Тэгээ одоо бол асуудлаа зөвхөн тавьдаг биш шийдлээ бас ярьдаг. Бид ингэж явж байгаад ингэж асуудлаа шийдсэн. Энэ асуудлыг ингэж шийдснээр ийм өөрчлөлт манай сургуульд гарлаа. Бидний одоо амьдрал хүүхдүүдийн амьдралд гарлаа гэж дараа жилийнд ярьдаг ч юм уу тийм ээ. Аймгуудаас хөдөө орон нутгаас бас дараа жилийнд шалгарсан багууд орж ирээ суудсан ярьж байдаг юм уу. Тэгээд энэ нэг жилд нэг удаа биш тийм ээ. Үлрэлд нэг удаа ч юм уу зохион байгуулдаг юм уу. Иймэрхүү байдлуудыг бид нар цаашаа хөвшүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ хөвшил бол сургууль бүхэн дээр тогтоосоо гэж бодож байгаа. Өнөөдөр энэ иргэний танхимд ярьж байгаа энэнийг байгуулсны миний хамгийн гол зорилго бол ерөөсөө хүн байгаа газар сум бүхэнд ийм хэлцүүлэг өрнжөөгөөсөө. Сумын засаг дарга нэг өглөө босч ирээд өөр асуудлаа шийддэг биш. Иргэдээ цуглуулад өөрсдийн сонсоод тэгж ягаад асуудлыг шийдүүлдэг. Тэгээд иргэдийнхээ хамгийн их хүсэж байгаа тэр асуудлыг одоо иргэдийнхээ сандлаар шийдүүлээд түүнийг хэрэгжүүлэх ажлыг л тэр дарга нар зохион байгуулдаг байх ёстой шүү дээ. А манай хүмүүсийн тархины энэ тавилчин шал өөр шүү дээ. Дарга гарч ирээд юм шийднэ гэд. Энэ ямар уутгартай ийм нийгэм, уутгартай орчлон бэ гэж би боддог. Ерөнхийдөөч мундаг хүн гараад ирвэл улс мундаг хөгжинэ гэж боддог. Энэ шал буруу. Иргэн мундаг байж ээж, иргэн хүн сайн байж ээж л улс хөгжих ёстой шүү дээ. Түүнээс шудраг ерөнхийлөгч гарч ирдээ нийгэм шудраг болно. Шудраг биш гарч ирлээ нийгэм шудраг биш болно гэх юм бол ийм утгагүй нийгмийн төлөө хүн амьдрах шаардлагагүй шүү дээ. Тэгэхээр хүн бүхэн шудраг осны төлөө л өөртөө ажилддаг л байх шүү дээ. Хүн бүхэн асуудлаа шийдвэрлэхийн төлөө өөртөө ажилддаг байх ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгээ хүүхдүүдээс манай томчуулч гэсэн өнөөдөр бол их ухаарлыг олж авах баха. Миний нэг хэлэх дуртай үг бол үүргээ биелүүлж чаддаг хүнд эрхээ шаардах ёс зүй тогтод юм аа. Үргэл эхлээд биелүүл, тийм ээ. Эхлээд өөрөө идэвхтэй оролцогч, асуудлыг шийдэгч, асуудлын одоо шийдлийн талд нь бай. Түүнээс биш даргаасаа биш иргэдээсээ хөгжлөн үүддэг ийм ирээдүй бол бидэнд хэрэгтэй гэж ингэж бодож байгаа. Тэгээ оролцоо гэдэг юмыг манайхан нэг л хэлбэр гэж хараад ах юм. Шаардна, шаардаад болохгүй бол одоо яанч гэдгийг. Энэ бол иргэний оролцооны нэг хэлбэр, магадгүй хамгийн хөсшгүйч хэлбэр байж магадгүй. А гэтэл иргэд өөрсдөө оролцоод асуудлаа шийддэг энэ одоо байдлыг л нийгэмдээ байгаа суугаа газар бүхнээ бий болгох юм бол иргэн бүрийн тоогоор оролцоо бий болох байхгүй. А манад бол иргэний оролцоо гэдгийг нэг хоёр хэлбрээр сонгуульд оролцох гэдэг ч юм уу их тийм жижигхэн ийм өнцгөр хараад байгаа. Тэгээ ерөн цааштайгаа хүүхдүүд та бүхэн ч анхаарах ёстой. Ажил давхар жишээлбэл ажил давх гэд хүрээд ирэхэд чи ягаад манад ажилд орох гэж байгаа гэхээр үгүй би өмнө нь ажил хийжээс одоо танад ажилмаар өгнө. Ягаад өмнөх ажлаас алагдсан? А би даргатайгаа хэрэлдээ талагдсан. Гэх юм бол тэр хүний хинч авахгүй байхгүй юу? Тим хэрүүлч манай байгууллагад бол дүүрэн хэрүүлчд байд. Дээр нь дахиад нэг хэрүүлч орж ирлээ. Даргатайгаа хэрэлдэг. Тэр хүний хинч авахгүй. А тэр хүн өөрийгөө танилцуулахдаа танай байгууллага ийм юм хийд юм байна, ийм ажил хийд юм байна. Би энд чинь энд тулгамж байгаа асуудлыг би ингэж харж байгаа. Би танай байгууллагын, танай компани ашгийг ингэж өсгөхөд би тус болж чадна. Танай байгууллагад би ажилд орсноор би ийм нөхцөлийг бүрдүүлж чаднаа гэдэг ингээд асуудал шийдэхтэн туслах юм бол тэр хүний хамгийн түрүүн бүр хойноос нь гүйж байгаа даав. Түүнээс биш би тэмцэгч байгаамаа орж агаад нураагаад өгнө гэх юм бол тэрний хинч авахгүй шүү. Тэгэхээр ийм шийдэл, ийм юм ирээдүйд ерөөсөө энэ л хэрэгтэй. Тийм учраас асуудал шийддэг, асуудлын шийдэл болж явдаг энэ хэлбэр бол хүүхдүүдэд хамгийн одоо чухал юм аа. Энийг багаас
нөгөө хүн болох байгаасаа гэж ингэж та бүхэн сургууль их одоо сайхан байнаа гэж ингэж бодож байна. Тэгээд өнөөдөр зөвхөн та бүхэн надад одоо баяр бэлгэлсэн биш. Цаашдаа улс орондоо ард түмэндээ баяр бэлгэлсэн асуудлын шийддэг тийм сайн иргэд байгаараа гэж ингэж өрөө өнөөдрийг хэлэлцүүлэх амжилт хүсье. Баярлалаа.